дотор л учиргүй чадчихсан залууч нь алга болсон. Тэгдэм да. За яа тэд нар ингээ алга болчдөг вэ буюу ghosting гэдэг зүйлийн талаар хэдүүлээ ярилцсан. Энэ бол миний ярьжсэн сэдвүүдээс хамгийн мүлжүүртэй мөртлөө хамгийн хэрэгтэй сэдв гэж би бодож байгаа. Тэгвэл иймэрхүү байдал нь эмэгтэйчүүд бидрийг маш их стресстүүлээд, маш их ингээд нервтүүлээд айгу хачин байдалд үлдээчдэг. Тийм болохоор бүгдээрээ үзээрэй. За эхнийх нь бол эрэгтэй хүний ангуучийн сэтгэл зүй гэдэг зүйлийг бид нар хүлээн зөвшөөрж ойлгох ёстой. Эрэгтэй хүн бол угаасаа орон байрны төлөө, угаасаа сүргийн манлай байхын төлөө, эзэс сэжээлийн төлөө, хосынхын төлөө угаасаа ангуучилж өрсөлдөж байдаг тийм тарих толгойтой боловч зарим нэг сэтгэл зүйн хувьд хараахан төлөвшөж амжаагүй залуу ирч нас ахмаа хүмүүс ч бас байж болно. Тэдний хувьд бол удаах хугацааны нандин харилцааны үн цэнийг мэддэггүй, хайр сэтгэлийн тэр гоё сайхныг мэдэрдэггүй учраас чаддаггүй болохоор зүгээр л эмэгтэй хүн өөрөө болчлоо гэдэг те за энэ ингээл миний болчихж байгаа зү намайг харсан уу гэж байгаа юм шиг тийм мэдрэмж авчингуудаа л харилцаагаа орхичдөг. Тэр энэ дээр бол эмэгтэй таны буруу, охин таны буруу гэхээсээ илүү сэтгэл зүйн хувьд бүрэн төлөвшөж чадаагүй тэр залуугийн буруу. Хэдүүлээ ийм хүмүүсийг танихын тулд яах ёстой вэ гэвэл харьцангуй тайван доктортой харилцааг эрхэмлэх хэрэгтэй буюу 3, 6, 9-ийн дүрмийг мэддэг хэрэгтэй. Эхний 3 сар бол нэгээ таних үе шат. Дараагийн 3 сар бол харьцангуй өөрсдийн гэсэндээ хүсэл тэмүүлэл ирээдүйгээс хүлээж байгаа хүлээлтүүд өнгөрсөнд туусан зүйлсүүдэд хуваалцах үе шат. Харин сүүлийн 3 шат бол цаашдаа энэ харилцааг урт удаан үргэлжлүүлэх үгүйгээ шийдэх, өөрийнхөө сэтгэлийг таних тэр шат гэж энэ 9 сарын хугацааг бодож үзээрэй. Тэгэхгүй шууд сэтгэл алдраад явчих болохгүй шүү. Заримдаа хит хурдан байх нь ийм байдалд хүргэж болдог. За дараагийн бүлэг нь бол харилцаанаас зүхтах айдас. За энэ хүн тэгэхээр чамд хайртай байж болно, чин сэтгэлээсээ сайн байж болно. Гэхдээ цаг хугацааны хувьд арай бэлтгэдэггүй байж болно. Яг чиний найз залуу гэдэг статусанд ч юм уу, чиний нөхөртэй, чиний сүйт залуу гэдэг статусанд очихдоо өөрөөрөө бэлэн биш гэж үзэж байгаа. Миний боловсрол ч юм уу, эсвэл миний хөрөнгө мөнгө ч юм уу, миний одоогийн цалин орлого ч юм уу хангалттай биш. Эсвэл миний одоо байгаа байдал сэтгэл зүй маань бэлэн биш гэж үзэж байгаа болохоор яг гүн гүнзгий харилцаа руу орохоос айчингуудаа харилцаанаас шууд дөлөө цухтагаад алга болчих юм үзэгдэл. Гэхдээ энэ мөн охин эмэгтэй таны буруу биш. Мөн л сэтгэл зүйн хувьд төлөвшөж чадаагүй, хариуцлага үүрч чадна гэдэг итгэлийг өөрөөртөө бий болгож чадаагүй нөгөө залуугийн алдаа. За хэдүүлээ ингэж саяны тэр ангуучийн сэтгэл зүй дээр ярьсан тэрнийг нөхрийг 1 дугаар гээд за тэнгуүтээ одоо саяны ярьсан хариуцлагаас тогтдгийг 2 дугаар гээд тэгээ хэрвээ та нар дээр 1 ч юм уу 2 ч юм уу амьдрал чинь таарад те ингэжсэн бол 1, 2 тэргээ комент бичээрэй. Ер нь хэр их байд юм байна хэдүүлээ бас харъя те. За дөрөвдүгээр нь бол ер нь зөрчилдөөноос зүхтах бүлэг гэж байна. За энэ бүлгийнхэн бол их зэвүүн чамдтай би өөр хүнтэй давхар харилцдаг гэж хэлэхээсээ санаа зовоод эсвэл би харилцаагаа цаашаа үргэлжлүүлмээргүй байна ч юм уу эсвэл миний сонирхол буурчаад байна ч юм уу тэрийгээ өөрөө хэлж чадахгүй зүгээр л баг аажмаар хөндөрөх замаар чамд өөрөө ч ойлгуулахын тулд зэ авч байгаа залууч. Гэхдээ яг үүндээ бид нар ингээл эмхтэнс боддог шүү дээ. За намайг хөрхө гомдохоос санаа зовоол гомдоочих байдэ гэж бодоол ингэж ин да энтергээл боддог шүү дээ. Гэхдээ яг үүндээ иймэрхүү залуучууд бол бидний гомдохоос хаахаас илүүтэй зүгээр л өөрийгөө эвгүй байдалд эвгүй ярианд оруулахаас л айж идэг. Тийм болохоор тэдний хувьд чиний сэтгэл зүйд юу болж байгааг тэр тодорхойгүй байдалд чамайг орхиснороо чамайг ямар сэтгэл зүйн асуудалд унааж байгаагаа огт тоохгүй зүгээр л хамгийн амархан арга буюу алга болох аргыг сонгоч байгаа. Тэр тэднийг бити өрөвд. За яг сүүлийн бүлэгт бол хүний амьдрал баялаг учраас ямар нэгэн хүнд асуудал тохиолдсон ч юм уу тэ ямар нэг байдлаар нийгэмтэй гэр бүлтэй холбоотой хүнд асуудлууд тохиолдох үед эрэгтэй хүн бүх харилцаагаа унтраагаа тастаад нөгөө өөрийнхөө агууд оросуучдаг гэж ярьдаг. Тэр байж болно. Гэхдээ ихэнх тохиолдолд өмнө дурдсан 3 хэлбэр байдаг. Аль нь ч байсан байлаа гэсэн би иймэрхүү нөхцөл байдалд орвол яах ёстой байд юм бэ гэдэг 3 зөвлөгөөг бэлдэж ирсэн байгаа. За эхнийх нь бол яагаад байгаа юм бэ? Яачаад байгаа юм бэ? Юу нь болохоо байчаад байгаа юм бэ гэдэг асуултуудыг ерөөсөө бити асуу.
Энэ асуултыг асуулаа гээд чи угаасаа хариултаа авч чадахгүй, харин ч зэрэгээрээ чиний өөртөө итгэх итгэл үнцэн чинь өөрийгөө үнэлэх үнэлэмж чинь дээс нь дөрөөн дээр очиж аюултай. Чамайг улам илүү бодлын дарамтанд оруулна. Тэгэхээр яад гэдэг асуулт асууж хариултыг сонсох хэрэггүй, эсвэл тэр өөрөө ирээд хэлээд тайлбарлаад бүх зүйлээ зохицуулах чадвартай. Түүнд үлдээ. За, хоёр дахь нь бол тэр тэгээ алга болчихж байгаа бол чи ч гэсэн бас яг адилхан алга бол. Бити сториг нь үз. Бити постыг нь хар. Бити янз бүрийн реакт хий. Найс нөхдөөс нь бити асуу, мэдхийг бити хичээ. Зүгээр л хай. Тэр чамд яг яаж хандж байгаатай адилхан чи ч гэсэндээ зүгээр л орхи. Өөрөөр нь дуртай зүйлээ хий, найз нөхөдтэйгээ уулз, өөртөө анхаар, боловсролтой анхаар, гоо сайхандаа анхаар, өөртөө болон гэр бүлтэй цаг зав гарга, ээж авдаагаа ямттай хоол хийж өг, юу ч байдаг. За, гурав дахь нь бол тэр залуу үнэхээр чиний эрхэм байгаад, үнэхээр чамд хайртай байсан бол чамайг тэгээд ямар ч хүн нөхцөлөөр янз бүр эргэлзээнд орсон байсан ч гэсэн чамайг хизээж хаяхгүй, хизээж орхихгүй ойлгосон. Чамд хайртай эрэгтэй хүн бол чамайг алдхаас өгтлээ хэсэг зай завсраа авдаг байсан байлаа ч гэсэн тэрийгэ бушуухан давж гараад чам дээр очихыг хүснэ. Тэм болохоор шалдар булдар шийдвэр гаргах чадваргүй, өөрийнхөө сэтгэл зүг хүчрэхэг болгох, хүсэлгүй, тэмүүлэлгүй тийм ирчүүдийг битээ сонгоор огтоо. No. За. Тэгвэл чамд 1, 2, 3 бүлгийн залуучуудаас айл нь таарлцжсэн, айл нь тохиолжсэн бэ гэдэг комент хэсэгт бичээрэй. Тэгээ бүгдээрээ бас тэрийгээ хаж яагаад залгинууд чи ингэдэг байханд нэг юм байна, хоёр нэг юм байна гэд хажиглацгаая. Тэгээ би бичсэн комментуудыг бүгднийг уншдаг шүү. Коммент бичдэгт баярлалаа. За, тэгээд дуустал нь үзсэнд ч гэсэн баярлалаа. Баяртай.